Лиса, амтай бас хүчтэй. Жин цахал зэсэлгийн алма өглөө цэвэрхэн хоцлоо автага хаан зэсэлэгт явлаа багштай очоод эргэж хараа баяртай ингэж эцгээ өглөө гар нүрэ гэлцдэл угаад гадаан гараа гимнастик хийлээ аяг тавга зөөж эхэлээс ажил тун зөндөө ингэнэ Алмаахан цаас ава цаас зэцгэ зурж эхлэв устай шүшүрэ урдан бай ургасан зэцгэ дараа нь услав алмаахан тогооч ээж туслав тогооч ээж толгойг нь л басаа тэр өөрийн хари болорсон сэвэр хураа чадав. Манай нарчи ямар мундаг бэ? Бүр захавчын гүрд хилж байгаа шүлгээ уншлаа Ястай мундаг бай. Мундаг байлаа шүү. Манай бусад найзууд ч гэсэн хөлгөө уншихдаа хэн зохиосныг нь хэлж яагаад уншвал их зүгээр тийм ээ? Ааха. Тэгвэл мэдхгүй найзууд нь ч гэсэн мэдээд авна шүү дээ, тийм ээ? Яг үнэн. Ааха. За одоо ирнэ за. Боогод болоо зүгээр. Аяа төгсөн бэдгийн одоо баастал хайрлаг да санаанаас гардгүй сайхан эмээ минь. Болцон. Чи сай батцсан гэсэн үү? Батцсан гэсэн үү? Батцсан. Оо, батцсан гэсэн үү? Инаад гэж байж тэ би. Дэлхийн хамгийн гоё богдохын дугаар шалгаруулж өгөх болох уу? Олно. За тэгвэл шалгаруулсан шүү, заа юу? За. Хайцаа. Хав ээжигээ танилцуулаад хин гэдэг үү? Манай ээжиг ад саяа, манай авиг цавд орж ингэдэг. Ахыг чинь ингэдэг үү? Дүүг нь ингэдэг үү? Манай ахыг Нэм дэрж ингэдэг манай их чиг отхойно ингэдэг. Манай нэг дүүтэй юу? Дүүтэй. Дүүг нь ингэдэг үү? Нам уу басаа. За тэгвэл хайртай гэр бүлийнхэндээ мэнчлэгээ төшүүлээрэ. Эмээ аваатай хайртай шүү, дүүтэй хайртай шүү, ээж аваатай хайртай шүү. За хайртай татныхан бүх хүмүүс мэнчлэгийг хүлээ авсан байгаа гэж бодчих. Аа. Найзаа чи том болоод ямар нэрчтэй хүн болох юм? Сонгосон уу? Сонгосон. За тэгвэл ямар мэрэгчлээ болох юм? Цэцэрлэгийн багш. Оо, ямар гоё юм бэ? Ямар гоё мэрэгчлэл вэ те? Бананаа зөөршгөө жоогж байгаа хүмүүстээ дуу шилдэг заагаад гоёлаа тийм ээ. Тийм яг уу. Тэгээд бас цэцэрлэгийн багш нь зөндөө гоё юм зааж та хөнгө цаан, тоо цаан тэгэл зур зургийн цаан те? Аха. За тэгвэл олон жижигхан маманы хүүхдүүдэд нөгөө гоё гоё юм зааж цэцэрлэгийн багш болоорой заа юу? За. За. Атагаар нэг за 3 толонгой яах вэ? Үтэн ана. Яг зөв. 1 2 3. Манай найз зөв бэлэг гарч ир. А би за би дүүг ин баг. Үтэн нэгэрэ. Гоёно. Гоё. Таалагдсан уу? Таалагдсан. Чамаг хав ээж хав өгөн дордог мундаг сав өгөн тгээ бас мундаг цэцэрлэгийн багш удаарэ гэдэг өгч байгаа шүү заа юу. За бас нархан гээ тоглоомын төв 1 цаг өнгөө даглах их юм чиг өгч байгаа шүү за. Ингээд нэг за манай авьяаслаг багчууд нэвтрүүлэлт харуулсан баярлалаа. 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 Сайн байна уу? Сайн. За танилцъя, чамаг ингэдэг вэ? Дэлгөө. Дэлгөөний хитнэс бай. 7. Өнөөдөр ямар байсан зүйлгүй? Дууд олон шүлэг уншина. За тэгвэл шүлгээ хэлээд уншчих дэлгэнэ. Би Монгол хүн Аргалын утаа байргасан малчны гэрт төрсөн би. Атархэн утаа өлгиймэл гэж утсдаг.
Зинхэр манай сүнс асын бараг шиштэд сэлгэр сайхан нутга сэтгэл бартан харахад үлээж байгаа салхины үнсэж чагаа юм шиг өршөөлтэй жимнгар илээд чагаа юм шиг энерги сайхан санагдахад элег зөрхмөнд дагдалж хосгүй байрын нүлмэс хоёр нэгэн бүтцтэй унсан энэ нутгата өөрийн биш я харж уусан төгөлөн мөрөө ихээс үн шиг сандаа энэ нутагта би эзэн нь юм ихээсэн төрсөн хүн юм эрдэнэтэй тусалцах их үрэг хүлээсэн юм. Наза одоо гой дуугаар болоод үзүүлээрэ. Харин хартан чин халуу хан зүрх минь хаач гээд байна. Хайртай дуртай үзээ би хашшурч дээлэхгүй хэлж гээд байна. Үй нэгтэн хацаараа өчөөрсөн заяагаа холби хоёулаа үчдөл охчлан да ухаасан жамдрий да хоёулаа. Баяргүй! Баяргүй! Ойш, наада гүжи мэнд болгүй дээ! Хэн зааж гэсэн? Ээж. Ээж нь зааж гэсэн юм уу? Ээж нь энэ дугаар дуртай юм уу? Дуртай. Гэхдээ энэ чинь арай том үний дуу юм шиг санагдахгүй байна уу чам? Эгэ. Санагдахгүй байгаа юу? Аа, дуудвар дуу шүү дээ, дээ. Аха. Наза. Аав ээжгээ танилцуулаад чинь гэдгөө. Манай аавыг Даш Эрмэлзэн гэдэг, манай ээж Сара гэдэг. Ах ихжиний гэдгүү дүүтэй юу? Дүүтэй. Хоёр дүүтэй. Ишилсэн баяр. За за одоо гарын хайртай дотныхоо хүмүүстэй зориулаад мэдчилгээ төвшүүлээрэй. Багштай ээж автай хайртай шүү. Эмээ өвөтэй хайртай шүү. Бас ангийнхан да? Хайртай. Ха, манай найзын мэдчилгээ бүгдээрээ сонссон баха. Өш, найза, чи том болоод ямар мэдчилгээ болох юм? Эмч. Эмч болох уу? Эгэл хойдгаа. Хаар, харах юм гар зам чан гэж хүмүүстэй та. Та гоё өгөхтэй та. Найза, найза, мундаг сайн ч удаа заа юу? За. За, одоо харин надад форт олон гот нүдэй дэж үзэ. За. Эй, кой гоо. Манай найз бол билэг гарч ир. Аа би та би дүүгээ бог. Хахын хатсан чинь яа дэссэн бэ? Билэг. Оо тийм үү? Наада. Чамайг нөгөө ээж аваа уу? Мундаг сайн ардаг болгоо чи наад билгээч өгч байгаа шүү. За юу? За. Тэгээд бас нарган тоглоомын төв нэг цаг тоглох их юм бич өгч байгаа шүү. За. За. За ингээд манай нэвтрүүлэгт оролцсонд маш их баярлалаа дэлгэнэ. Баяртай. Баяртай. Сайн байна уу Наада? Сайн. Чамайг ин гэдгөө танилцъя. Намааг ишгэлэн гэдэг. Ихшиглийн хэд настай вэ? Дөрөв. Дөрөв настай юу? Гүй чи 3 настай байлгүй дээ. Өөгөө. Дөрөвтэй юм биш дээ. Ихшиглээ, өнөөдөр бид гуравт ямар аяас үзэх үү? Даадаарч. За тэгэл доогоо төлөө. Өглөө басаад цангаар харахад оргин дэлхий цагаан болчээ. Газар хашаа явж ухваа гэж гахачтай минь асуулаа. Цас арчээ. Жаргаавад гадагаар эдээ. Дүүгээ дагуулаад гадаа гарахад дөгнө салх өдөөс өлэн салх амаза чичлаа гэж сонтачтай минь олэнах юм овол олжээ. Өглөө сараад өдөө алхая да. Баярлалаа! Ишилээ, чи гоё шүлэг унших уу? Ашин. За уншаарай. Өгин саргаад хараад өгээ зээлж яв. Дөрөөлөгээ цээжж яв. Хүм бүрэг хүндэлж яв. Хэн бүрэг хэндэж яв. Ямар гоё мундаг шүлэг битгий бай тээ. Ямар гоё шүлэг байна. Ийм байж тээ. Ийм шүлгийг хэн зааж гисэн? Манай багш. Багш нь ястаа гоё шүлэг зааж гисэн байж тээ. Би танаа багш чинь баярлаа гэж. За юу манай надад ийм гоё шүлэг зааж гисэн та? Надаа одоо чи харна. Гэр бүлийнхнийгаа танилцуулаач.
болсон. Аав ээж нь хин гэдэг үү? Манай авиг Эрика гэдэг. Ээж нь? Ээж нь манай Сара гэдэг. Манай нэ зах эгчтэй юу? Ах эгчтэй. Ах эгч нь хин гэдэг үү? Манай анад бол Гүүнэ гэдэг. Дүүтэй юу? Дүүтэй. Дүүгэн хин гэдэг? Дүүгэн манай, манай дүүгэн манд Баяр гэдэг. Заа, одоо гарын бүх хардаг хүмүүстэй мэнчилгээ төвшүүлээрэ. Хэшиглээ. Хайртай шүү гэд. Бүх хүмүүстэй хайртай шүү. Ээжтэй хайртай шүү, аавтай хайртай шүү, вагатай хайртай шүү, дүүтэй хайртай шүү гэж. Аавтай хайртай шүү, ээжтэй хайртай шүү, дүүтэй хайртай шүү, ах эгчтэй хайртай шүү. Хаад гэдгүй яах вэ? Хайртай дотны гуйлс нь бүгдээрээ мэнчилэн хүлээж авсан баха. Манай нэг том бодод ямар мэрэгчтэй юм болох вэ? Багш. Багша. Ардын багш басна дээ. Өгөө бүжгэнэ багш. Ардын багш басна, бүжгэнэ багш басна юм уу? Тий. Багачд хэдэн хороотой бэ? Би дөрөв хороотой штэ. Энд дараа хороотой. Нэг, хоёр, гурав, дөрөв. Дөрөв хороотой бэ. Манай дөрөв настай тийм ээ. Тэр би дөрөв хороотой ахгүй юу? Манай нэг дараа чи тав хүрхээр чи. Тэгээд тавар удаа шана. Ингээд гэдэггүй биш. Зүрлээс. Аа, за тэнэ за. Одоо харин нөмө 3 талангуй чимдэн нараа заяа. За. 1 2 3. Манай най зөөр бэлэг гарч ир. Аа би да би дүүгийн бом. Тара! Манай нөө. Таалагдсан уу? Таалагдсан. Яагаад чамд ягаад өгсөн бүлээ? Мангай шидтээ. Оо тэгэдэггүй. Мангай шидтээ. Тэгээд манай над чи нөгөө мундаг болохоор гэж байгаа да? Тий. Бас мундаг бүжгийн багш болох гэж байгаа хэрэг нөгж байгаа шүү. За юу? За. За тэгээд нархан гээд тоглоомын төвдөөс нэг цаг өнгөө дагалах хэрэг юм чи өгж байгаа шүү. За. За. За ингээд манай нэвтрүүлэгт оролцсон баярлалаа гэж хэлэн баяртай. Баяртай. Хүүхдүүдээ бидэн дээр зорч ирсэн байна. Сирса! Миний тухай мэдвэлэн үү? Амтдаа бас хүчтэй пиццо. Цай байна нэ цай. Цай. Чамаг ингэдэг вэ? Малгай ингэдэг. Малгай биднээс дэй. Гурав настаа. Өнөөдөр ямар аяас үзүүлэх үү? Дүү шүлэг. Заа дэг үнэгтэй шүлэг аа нэштэй дэ. Барзан барзан хүрхүндө бав тасан дуртаада өвөө басар дардаада Өвсөн дагуу шүрдөрда Зивжи түрта Жишгүн хүүрхэн бэрзэм да Цааааа Хадан, дуугаа сонсон уу? Сонсон Заа тэгвэл дуугаа дуулай Маму маасы Манай толон толи Авэч хоёри Авжи толон биш Марун тахвидан Шин байжаада нон цаны үстэ нөгөө модон тари. Тари. Нада хавэж ингэдэг вэ? Манай аавэ гондон ингэдэг. Манай ээж ингэдэг. Манай анаа уянгаа ингэдэг. За. Тэгвэл одоо хайртай гэр бүл яхан да. Бүгдээрээ нь хайртай шүү гэж хэлгөө. За. Аавэч та хайртай шүү. Унгана та хайртай шүү. Хориме та хайртай шүү. Хаад гэдгээр яг хайртай бүх хүмүүс нь мэнчлэгийг хүлээж авсан баха тий? Тэгэлгүй яг уу. Найза чи хам бодоод ямар хүн болё гэж бодож юм? Ямар мэдрэлтэй хүн болох вэ найза? Хатаарай шийдэх юм байгаа тий мэлсга. Аа. Ямар ч байсан сайн хүн болно да? Тэгээд бас мундаг хүн болно да? Тий. Тий. За тэ нэг намайг 3 талангууд нүдэн нэрээ заа юу? 1 2 3. Манай най зөөр бэлэг гарч ир. А би да би дүүгийн бом. Зав чараараа нэ цаа. Хөөе. Би гараа бүтвэ нөө. Энийг нэг гоо чамаг ээж аавгаа өмнө мундаг сайн ордог сайн хүүхэд болохоор чи нөгж байгаа юм шүү. За юу нэ цаа.
Тэгээд бас нарийн хүүхдийн тогтоомын төв нэг цаг өнгөд ойлгох эрхэм бичгээр шагнаж байгаа шүү. За юу? За. За ингээд манай нэг төрөгт оролцсонд маш их баярлалаа. Баярлалаа наа. Баярлалаа. Сайн байна уу? Сайн. Манай тэ чамаг ингэдэг вэ? Намын эрдэн. Намайг ма жоок гэдэг. Тэгэд нэс тавэ. 6 настай. Аа, өнөөдөр ямар авис үзэх үү? Шүлэг. Та жишээ юм шээрэ. Оо, миний гэрте сэлмэг тэнгэр, миний гэрте удам тал, ах миний гэрте ургаа мод, ихс миний гэрте гойхон зэцэг, ээж миний гэрте алтан нар, аа миний гэрте ургаа мод. Ахмын гэрте ургаа мод гэдэг. Би өөрө ганган өврэхэ. Нанза. Чинэрэ, хичээлдэрэ. Титэн дав ууш авсан ба өнөөдөр тав ууш авсан уу? Авсан. Ямар хичээлдэрэ тав ууш авсан? Бүх хичээлдэрэ. Оо, ямар мундаг юм бэ? Чи яг манай мишээ шиг онцорд юм байтэ. Тий. Манай нэг нэгдүгээр ангу. Тий. Манай нэг хамгийн зөв ямар үсэг үлдсэн бэ? Чи. Тэгнэ. Манай мөнгөө бонгод хүүхдүүд хамгийн сүүлд ямар үсэг үлдсэн амар сонирхол байдаг байхгүй юу? Мм. Цэ гэж нөө цэцэг гэж ярддаг мөн үү? Мөн. Хаа. Яас. Цэцгээ гэж болт те. Мм. Яг бас цэцэгтэй гэж болдог те. Ийе. Тэнэ тэ. Хата харин аа. Доо доо. Уку. Хаа гэдэг үг шамуу? Тэ. За тэгээ сонсөй. Дэггүй дэгдэхэд ирсэнд нуугдаад алаг муурыг айлахыг хүлээн өглөө нар ууланд нуугдахад өөрийн гэрээ хайсаар гүн. Хаваагүй. Наза хаваач ингэ гэдэг үү? Манай аавы Батбаатар гэдэг, манай ээжиг их жаргал гэдэг, манай аниаг Намука гэдэг, манай дуг Мишель гэдэг. За тэгвэл хайртай гэр бүлийнхэн дагой мэдлэгчүүд эдэх үү? Ээж авдаа хайртай шүү, эмээ өвөөдөө хайртай шүү, дүүтэй хайртай шүү, өгчтэй хайртай шүү. Багштай хайртай шүү, ангийнхандаа хайртай шүү. За, манай найз мэдлэгчлэг бүх хайртай татны хүмүүс нь хүлээж авсан махаа гэж бодож байна. Хадаа харин найз намайг 3 талангууд нөтэй нэрээ заяа. За. 1 2 3 Манай найз бол бидэг гарч ир. А би та би дүүгийн по. Баярлалаа. Гай. Таалагдсан уу? Таалагдсан. Айза, чамаг нөгөө нэг хав ээж байгаа үгэнд сайн ордог мундаг охин болгож өгж байгаа шүү заа юу. Тэгээд бүх хичээлдээ таван өшөө авдаг болохоор ч өгж байгаа шүү заа юу. За. Аха, мөн нархангээ тоглоомын төв төв нэг цаг өнгөө даглах эрхэм бичиг өгж байгаа шүү заа. За. За ингээд нэг цаг манай авьяаслаг багчууд нэвтрүүлэхэд оролцсонд баярлалаа. Баярлалаа. Нэтэ. Сайн. Чамаг ингэдэг үү танилцъя. 50 сайхан. 50 сайхан хэдэн настай вэ? 7 настай. 7 настай гэхээр манай найз нь сургуульд орсон 2 дугаар ангу. Тий. Манай найз авьяаслаг багчууд нэвтрүүлэхдээ ямар авьяастай ирв? 2 шүлэг 1 дуу. Таа тэгвэл дуугаад болоорой. Ава би нар зурлаа ажилхан болж уу энэ? Ээжэ би нар зурлаа ажилхан болж уу энэ? Дэвтэр дээр зурсан нар, дэлхий дээр манцсан нар, угаас ижил 2 нар, уур дурдаасаа харсан нар. Аха би нар зурлаа ажилхан болж үйн, ихчээ би нар зурлаа ажилхан болж үйн.
Дэвтэр дээр зур санаар, дэлхий дээр ман санаар, угаас ижил хоёр нар, уур дурдаасаа хар санаар. Баярлалаа! За, одоохон тэвсийнхаа чөлөө өвшөрөө. Аргалын утаа бэргэлсэн, малчны гэрт төрсэн би, атархээр нутгаа үлгийн минь гэж бодтоог, цинхэр манан сүнгэлсэн, алсын барааг ширтээд, цэлхэр сайхан нутгаа сэтгэл бахтам хахад, үлээж байгаа салхан, үнсээж байгаа юм шиг, өршөөлтэй минь илээж байгаа юм шиг, энэрэнгүй сайхан санагтад, элэг дүрмийн догдолж, хосгүй баярын элмэс, хоёр нүдийг минь бүрх. Дүүд айртай шүү. Эйгүй яг одоо хэлдэг саяны бүх хайртай хүмүүстээ зориулаад би шүлэг зориулж уншъя гэж хоёр дахь шүлгээ уншчих дээхөө. Тэгээ та нартаа би хайртай шүү. Би шүлэг уншиж бэлэг өгье. Цагаан засан малгайтай, ногоо модон хөрөмтэй, хөх усан хормоотой, баян хангай уул минь, маш баян хангай шүү, мал сүргээр дүүрэндээ, малчин олон монголчууд жаргал цэнгэлээр дүүрэндээ. Одоо харин найза, намайг гурдал хор яхстай зай. Нүдэй нахстай. Уадагэлгүй яг уу. Нэг, хоёр, гурав. Манай найз бол бэлэг гарч ир. А би да би дүүгийн бол. Байна уу? Гоё. Таалагдж байна уу? Таалагдж байна. Найзаа, чамайг аав ээжийнхээ өмнө сайн ордог. Тэгээ бас онд сураараа гэж энэ бичиг өгж байгаа шүү заяо. За. Аха. Мөн нархангээ тоглоомын төв нэг цаг өнгөө тоглох хэрэг юм бичиг өгж байгаа шүү заяа нэ за. За, энэ манай нэвтрүүлэг дараалцсан. Маш их баярлалаа. Хүүхдүүдээ бидэн дээр зочин ирсэн байна. Сирсо! Миний тухай мэдвэлэн үү? Дэгдгүй яах үзүрсая! Дом үнжиэмэс амин дэмдээ! Бүхэд бүхний сутаунда! Үдээрэ тогэлхой! Амгстай бас хүчтэй! Пийсо! Сайн байна уу найзаа? Сайн! Манай найзыг хин гэдгээр танилцъя! Ананд! Ананд хэдэн настай вэ? Дөрөв! Оо, манай найз том болчих юм байна шүү дээ. Оо, баг. Усын надад барилгаар болчих юм байна шүү дээ чи. Ананда, чи өнөөдөр ямар аяас үзүүлэх вэ? Дуу толгой шүлэг үншгө. Дуу. Заа, тэгвэл дуу хадуулаарэ. Мамунэсэр манай тойлоо тоглоё. Эц агаагийн эцэсэн тоглоом биш үү? Мор онц тавхия машин бэжови номсон ушия ногоом ото тэрия хүрэн бага хотч овья гүгүлтэгэ бүү байсан хүчилжээ. Ямар бондуд болсон юм бэ? Тийм ээ. Найза, чи шүлгэ мэдхүү? Мэдэн. Аа, тэгвэл бид гараг шүлгэ уншаад үзүүлээч. За. Бороо цасыг кин оролдог бол бодуу цан нь хүн байдгах. Манай нутагт 3 жил ман татат бороо орлоо. Бороо оролдог хүмбэ болгүй юм болов. Усаны зоргоо дундгчийн болов. Хасайгүй ус давтаж хүүхэд тоглох газаргүй боллоо. За баярлги. За баярлги. Дуустана уу? Дуустана үстэй. Дуусаагүй тий? Дуусчин. Одоо. Надад бодоо. Гурван жигнэсээ байруулж. Баярлалаа. Хэца? Нэр бороо оруулдаг хүн байдсан бодоо. Чи юу гэж бодчихээн? Байдсан шүү дээ. Байдаг байх тий. Байдэн. Дээрээс тэнгэр дээрээс ингээ шүршүүлтэй ус ирсэн ингээ. Аа, гооч тааж дий тий. Чи харсан уу? Харсан. Ээ, тэгсэн харсан. Жага, амир том хүн байдгий те? Яш!
Хаза. Аав ээжгээ танилцуулаарай хин гэдэг үү? Аав. Ти. Аав нэм билээ. Баатра. Ээж ин. Ээж үү. Амар царгас. Дүүг ин. Дүү ахгүй юу? Бага. Дүүг нь ингэдэй. Сонг. За. Сонг гэдэй мэн, да? Ахэгчдэй юу? Үгүү. Хаад гуэл хайртай гэр бүлдийхэн дай хайртай шүү та бүхэндэй гэлч. Хайртай шүү. Хаав ээжтэй хайртай шүү. Хаав ээжтэй хайртай шүү. Дүүдэй хайртай шүү. Дүүдэй хайртай шүү. Хаав ээлдаа. Наза, чэ том болоад ямар хүн болоад гэж бодож байна? Машин жохон бүгдэйн. Ох, ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ те? Машин жохон бүгдэй хэцүү баг те биш үлээ. Бидав! Машин зохон бүтээ чадгүй гоо! Дүгүй лжээж мондагай байлдай наа заа! Наа заа? Ээ! Адаачи нама гурдаа дүмгүт нүдэй айнышу заа юу! Ээ! Коэр гурав! Мана наа зүүрд бидаг гарчээр аби таби дүүгий бүг! Тараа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 аa Гоё юу? Гоё. Таалагдсан уу? Таалагдсан. Чамаг нөгөө нэг хаав ээж байгааг нь цаан ордог. Тэгээ бас мундаг машин зохион бүтээгч болооч өгч жашгүй. Заа юу? За ингээд нэзээ манай нэвтрүүлэг дараалсан маш их баярлалаа. Баяртай. Баяртай. Сайн байна уу нэзээ? Сайн. Чамаг ингээд гэдэг вэ? Мөнгө оргил. Мөнгө оргил хэдэнээс тавэ? 6. Үнчээ 6 дарсан юм уу? Орцсон. Оо тийм үү. Мөнх хариглаа өнөөдөр авиасуу багчаад нэвтрүүлэхдээ ямар авиасуу зүйл гэж ирсэн бэ чи? Шүлэг. Шүлэг амших гэж ирсэн аа. Заадаг шүлэг амш биш. 5 настай жаахангүй тоо ерөөсөө залгаагүй байж 5 уруугаа ердөө төвгүй толд манайхан бүгдээрээ 5-г нь өөрийгөө өндрийж 5-ын тоог нь өөрийгөө нас ийж 5-ын тоог нь эрхийн уруугаа аав нь 7 уруугаа ээж эн дун турга аахгийн ядан турга ихчгэн энэ хүн манад байхгүйгээд жигч урга чимээгүйхэн дардаг юм эрхий чинээ эр хүн болно гэдэг 5 настай жаахан хүүгийн тавлаж ирсэн чүлэг юм аа. Баярлалаа. Амар гоё чүлэг бай тийм ээ. Тийм байна. Хөөе, мөхөргөлөө. Өнөөдөр дээр чиний төрсөн өдөр гэсэн үү? Манайш гэсэн штэ. Тийм үү, магаш юм уу? Магаш төрсөн өдөр. Тэгвэл урьдчилаад хүрэх чи тий. За тий. За. Төрсөн өдрийг минь хүргэе. Хөөе, бороолаа гэвэл нэрэ мөнх хөргөлдөө төрсөн өдрийн дуудуулчихо. Маргааш төрсөн өдөр нь алах гэж байгаа юм чи. За тэгвэл. За тэгье. За тэгье. Төрсөн өдрийг минь хүргэе. Төрсөн өдрийг минь хүргэе. Төрсөн өдрийг минь хүргэе. Маргааш төрсөн өдрийг минь хүргэе. Баярлалаа гомшиг царайтай хагтаад ахаа. Мөнх хөргөлөө чи 6 нас үргэж байгаа юм уу? Тийм. Аа тийм үү. Танай аав ээж хоёрыг чи хин гэдэг вэ? Таны ээжийг Сүглэгма гэдэг, манай аавыг Самдан гэдэг. Аа тийм үү. Нөгөө өмчиг дүүтэй юу? Дүүгүү. Ахагчтай юу? Ахагчтай. Хин гэдэг вэ? Монгоогаа Батханд. Аа за тэгвэл одоо хайртай татныхоо бүх хүмүүс зариулаад эмчилгээ төвшүүлээрэй. Ээжтэй хайртай шүү. Аавтай хайртай шүү. Ахтай хайртай шүү. Эгчтэй хайртай шүү. Намайг төрүүлж өгсөнд баярлалаа гэдэг. Намайг төрүүлж өгсөнд баярлалаа. За тэгвэл надад чи том болоод ямар мөрөгчтэй болох гэж бодож байна? Цагтаа. Цагтаа болох уу? Яа за тэгвэл том болоод мундаг цагтаа болоорой заа юу? Надад орд нь намайг гурдаа дунгаа түнтэй нэрээ заа. Эт харин гоо манай нэгээр билэг гарч ир. Аби таби дүүгээ бас тэрэ гоё нөө гоё таадагч дээ нөө таадагч дээ үнээр гоё гэдэг. Чама нөгөө нэг аав ээж гоог нь цай ордог болж энэ билэг өгч байгаа шүү заа юу. Тэгээд бас махангийн тогтоомын төв нэг цаг өргөө тоглох хэрэг юм чи өгч байгаа шүү заа нэ за. За баярлаа. Баярлаа. Thank you.
хүчтэй.